За. За энэ хуулийн төслийг хэрэгжүүлэхийг бол дэмжиж байгаа маа. Энэ банк санхүүгийн байгууллага ер нь энэ банкны салбартай холбоотой банк санхүүгийн энэ зээлийн үйл ажиллагаатай холбоотой асуудал төр бид их болгоомж таньдах ёстой. Ер нь одоо бид хадгалам зээлийн хоршоо гээл дараа нь энд банк санхүүгийн байгууллага гээл ийм зээлдүүлэх үйл ажиллагаа явуулдаг. Ялангуяа энэ жижиг дунд орлоготой жижиг бизнес эрхлэгчд энэ мөнгө санхүүгийн зээллэг болгодог энэ асуудал дээр бид их бодолтой, болгоомжтой энэ хууль эргэцсэн орчныг өөрчлөх шаардлагатай гэдэг ийм байр суурьтай байгаа. Нөгөө талаасаа энэ банк санхүүгийн байгууллагын засаглалыг сайжруулна гэдэг нь үзэл баримтлал одоо маш зөв байгаа. Энийг бол засаглалыг сайжруулж яаж ялангуяа энд хяналт тавих төр болон олон нийт иргэдийн одоо хяналтыг энд тавих ийм боломжийг хууль эрхэлсэн хувьд цаашид батлаад явах нь зөв зөвхөн асуулын нэг гэсэн ийм ойлголттой байдаг юм аа. За ингээд хуулийн төсөл санаалагчтаас ганц хоёр зүйлийг асууя. За энэ зээлийн хүү бууруулах тухай бас үзэл баримтлал дээр яригдсан. Зээлийн хүү бууруулах энэ хууль батлаад яаж бууруулах юм бэ? Энэ одоо ямар баталгаа байна гэдгийг нэг талаас хариулт авъя. Нөгөө талаар энд үнд цаас гаргана гэсэн ийм нэг заалт харагдчихсэн. Энэ үнд цаасыг яаж гаргах, энэний баталгаа нь юу байгаа юм? Хаана арилж ялах юм гэдэг нэг ийм асуудал байна. Дээр нь энэ банкны үйлчилгээ, банкны үүрэг хариуцлагатай холбоотой асуудлыг энд явуулах ийм ойлголт энд байгаа юм шиг харагдаад байгаа маа. Энэ дээр ямар бодолтой байна гэж. Цааш нь энэ хөгжлийн банкны хуулинд өөрчлөлт оруулна гэсэн байх юм. Энэ банк санхүүгийн байгууллага чи яхаар хөгжлийн банктай холбогдоод ингээд энд өөрчлөлт ороо явчих ба. Энэ дээр нэг хариулт авмаар байна. Дээр нь энэ гадаадын банк хус санхүүгийн байгууллагыг хөрөнгө оруулагчдыг энд оруулах хууль эрх зүйн орчин нэг яагаад энд тусгаж өгөхгүй байна. Өнөөдөр би одоо олон удаа яриад байгаа. Ер нь энэ гадаадын банкны байгууллага, банк санхүүгийн байгууллага Монгол улсын зах зээлд оруулж ийж бид нар валютын зохицуулалт, валютын урсгалыг Монгол улсын банкар дамжуулж ийж бид энэ валютаа нэмэгдүүлэх, орлого олох, түүнчлэн энэ уул уурхайн бүтээгдэхүүнийг өөрийнхөө банкар авч ийж бид нар өнөөдөр энэ валютын хомсдлыг эдийн засгаас сэргийх асуудал энд яригдчих шүү дээ. Энэ талаар одоо хуулийн төсөл санаалжихт ямар бодолтой байна аа? Энэ санхүүгийн зохицуулалт хороо ямар бодолтой байна аа? Энэ талаар нэг хариулт авъя аа.